Үзэж байгаа үзэгч та бүхэнд орой минь төргийн эгэл хав гараг бүрийн 20 цагаас үзэгч та бүхэнд хилцүүлэг хүргэдэг уламжлалтаа нэгэн шинэ дугаар эхлэж байна. Энэ удаагийн дугаараар бид хүмүүнлэгийн үлсийн хийгээд Монголын улаан загалмайн эрх зүйн байдлын тухай хуулийн асуудлыг хэлцэн ярилцах болно. Студид хүрэлцэн ирсэн байгаа зочтой үзэгч та бүхэнд танилцуулъя. Монголын улаан загалмайн нийгмийн ерөнхийлөгч улсын их хурлын гишүүн Инх Олд дараа хүрэлцэн ирсэн байна. За мөн улсын их хурлын гишүүн, улсын их хурл дахь улаан загалмайн нөхөд бүлгэмгийн гишүүн Баяр сайхан гишүүн маань хүрэлцэн ирсэн байна. За мөн Монголын улаан загалмайн нийгмийн хүндэт ерөнхийлөгч Одон Чимнээ хүрэлцэн ирсэн байгаа. За улсын их хурл дахь нийгмийн бодлого боловсрол, соёл шинжилгээ ухааны байнгын хороонд дарга. За мөн улсын их хурл дахь улаан загалмайн нөхөд бүлгэмгийн гишүүн Бацагт гишүүн хүрэлцэн ирсэн байна. За мөн эрх зүйч, хуульч, гүн бэлэг хүрэлцэн ирсэн байгаа. Бид ийм бүрэлдэхүүнтэйгээр энэ удаад за Монгол улсад хүмүүнлэгийн үйл ажиллагаа ер нь хэрхэн явагдаж байгаа, дэлхийн улс орнуудад бид бас хүмүүнлэгийн үйл ажиллагаа хэрхэн зохион байгуулалт юм эргээд хүмүүнлэгийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа яг энэ томоохон бүтэц гэж олон улсын түвшинд үнэлэгддэг улаан загалмайн эрх зүйн байдлын тухай хуулинд хэрхэн өөрчлөлт оруулахаар бас яригдж байгаа юм бэ гэдэг энэ асуудлуудын хүрээнд ярилцах болно. Хамгийн түрүүнд 5 сарын 8-нд бол одоо хүмүүнлэгийн өдөр буюу улаан загалмайн өдөр тохиогч байна. Тэгэхээр энэ хүрээнд бас ямар ажлууд зохион байгуулагдаж байгаа болоо гэж. Тэгэхээр энэ 15 оны Монгол улаан загалмайн нийгэмлэг сайн дурынхны өдөр болгож сайн дурынхны жил болгож зарласан байгаа. Тэгэхээр ер нь бол аль ч оронд улаан загалмайн үндсэн ажлууд бол сайн дурынхан дээр тулгуурлаж явагддаг. Манай ажлын маань мөн чанар нь тэр юм. Тийм учраас сайн дурынхан хичнээн одоо идэвхтэй оролцож тэднийг хичнээн сайн татаж тэднийг хичнээн одоо байнга ажилуулж чадна. Тэр нийгэмд үл сайн ажилдаг. Энийг үндэс болгож сүүлчийн одон болсон хурлаас төвшүүлсэн зорилттой хэрэгжүүлэхийн тулд энэ жил сайн дурынхантайгаа ер нь сайн ажиллая гэдэг. Удахгүй ингээд 150-аад сайн дурынхан оролцсон том форум хийх гэж байна. Энэ сайн дурынхны жилтэй холбогдсон ажил бол орон дээг өрнөж байгаа. Ганцхан энэ төв дээрээ биш. Бүх манай 33 хороонд одоо өрнөж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Өөр нэг асуудал бол та нөхөд мэдж байгаа балбадууд байгаа юм шиг гарч байна. Зүүн аймагуудад төмөрийн аюул одоо нөмөрч нэлээд одоо бас хохирол амслаа. Энэ үхэнд бол Монголын улаан загалмайн нийгэмлэг өөрийнхөө шугамар зохих ажлуудаа зохион байгуулж эхэлсэн. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдэд хүмүүнлэгийн үзэл болоход хамгийн их чухал зүйл бол хүүхдүүдийн тусчгарыг сунгах асуудал баг гэхгүйгээр үд сунгадаг. Энэ дээр тайрын будаа гэж ийм аяныг өрнүүлж 5 сарын 8-нд болох одоо энэ өдрөлгөөр бол сайн дурынхны өдрөлгөөр бид улсын их дэлгүүрийн өмнө талбайд бол том арга хэмжээ зохион байгуулна. Эндээс эхэлж бид энэ хүмүүнлэгийн тусламжийн энэ оны гол одоо ажлууд бол эндээс эхлэх байхаа гэж ингэ төлөвлөж байгаа. Энэ одоо сайн дурынхны өдрөд зориулсан тэр 5 сарын 8-ны арга хэмжээнд би манай гишүүдийг, дэмжигчдийг сайн дурынхны их өргөнөөр оролцоосоо гэж энд ялтанд бас хэлье гэж ингэж байна. Түүнээс гадна бас сайхан сэтгэл монголчууд маань ч гэсэндээ энэ арга хэмжээнд хүрэлцэн очих байх гэж. Ерөн сүүлийн жилүүдэд хараад тахлаар зэрэг бид одоо юу гэдэг зах зээлийн эдийн засаг шилжснээс хойш хүн чанараа гэж ер нь их хүмүүсгүй болжээ гэдэг ийм шүүмжлэг бие биендээ хэлж байгаа хэрнээ өвчтөе зовлонтой хин нэгэндээ гамшиг зовлон тохиолдсон үед бол монголчууд бүр сүүлийн жилүүдэд илүү хөвөөмөр тусч хүмүүнлэг үйл ажиллагаа өрнүүлдэг санаа сэтгэлээр одоо энэ сүүлийн үед бол захин ертөнцид одоо энэ нийгмийн сүлжээг хамраад бол бие биендээ туслах айныг бол эрчимтэй өрнүүлж чаддаг болж л тийм. Тэгэхээр монголчуудын монгол хүний тэр сайхан хүмүүнлэг сэтгэл сайхан сэтгэл бол арилаагүй юм байна гэж. Гэтэл бид үндсэн хуулиндаа заачсан хүмүүнлэг инэрэнгүү нийгмийг бий болгоно гэд төр нь өөрөө ер нь нэрэгддэг хэр хүмүүнлэг байгаа юм бэ гэдэг асуудал бол илүү хурцаар тавигдах болчих. Хүн хүндээ илүү хүмүүнлэг сайхан сэтгэлийг гаргаад байна. Харин ард иргэд олон нийт энэ хүмүүстэй ер нь төр нь хэр хүмүүнлэг байгаа юм бэ гэдэг тэр та бүхний санаа ямар вэ? Бид үнэхээр үндсэн хуулийн заасан тэр хүмүүнлэг инэрэнгүү нийгмийг бий болгож тэр бодлогот нь одоо энэ бүх зүйлийг тусгаж өгч чадж байгаа болов уу гэж та бүхний санааг сонсвол. Тэгэхээр одоо бидний улаан загалмайн
хуулийн шинжилсэн төслийг барай сууцгааж байна л да. Анги бол дарга ярих бах энэ хуулийг одоо ямар шатнд боловсруулж ямар хэмжээнд авчирсныг. Би бол энэ дээр зүгээр нэг хоёр хон зүйлийг тодруулж хэлэх шаардлагатай гэж бодож байгаа. Таны сая хэлсэнчлэн Монгол улс үнэхээр хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуулах гэж байгаа бол тэр хүмүүнлэгийн өнөөдөр хаана байгаа юм? Иргэдийн оролцоо нь ямар байгаа юм? Ер нь бол иргэдийнхээ оролцоонд тулгуурласан нийгмийг байгуулна гэсэн үг шүү дээ. Энэ талаас нь авч үзэх юм бол яриа хөөрөө их байна. Одоо зэрлэг капитализм байгуулж яах гэж хэлж байгаа хүн байна. Ер нь капитализмын туулж ирсэн тэрл муухай юмнуудыг бүгдийг туулах юм байна гэж үзэж байгаа хүн байна. За амьдрал дээр болж байгаа үйл явдлыг харах юм бол хүмүүс одоо гэр бүлийн дотор ч гэсэн үр хүүхдэд хандж байгаа хандлага, нөхөртөө хандж байгаа хандлага, гэр бүлийн хүч хэрэглэлийн асуудал яригдж байна. Хүний санаанд оромгүй тийм айхтар гэмтэргүүд их гардаг болчихж байгаа. Энэ хүний зөвөр одоо би тоо хэлнэ гэхдээ цаг хэмжээнд бол би болоод ерөнхийдөө бол Монгол улс төрийн хүмүүнлэгийн бодлого гэдгийг боловсруулад их хурлаар оруулж батлуулах хэрэгтэй. Төрийн хүмүүнлэгийн бодлого. Тэр хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуулахад үндсэн хуулиар хэрэгжүүлэхэд хамгийн ихэнд хийх ёстой ажил бол тэр байна. Энийг бол өнөө болтол бол хийж амжаагүй. Бид нар эхний одоо төслийг боловсруулад их хурлаараа хэлцээд засгийн газарт өгсөн байна. Та нөхд энийг хийгээч. Энэ хүмүүнлэгийн цаар баримтлах бодлогын нэгэн хэсэг нь бол олон улсын хүмүүнлэгийн хуулиар батлагдсан өөрт ногдсон үүргээ биелүүлэх ёстой улаан загалмай. Улаан загалмай бол энэ тэр төрийн хүмүүнлэгийн тэр их бодлогын өөрт ногдсон олон улсын Женевийн конвенцээр ногдсон эрхээ хэмжээнд бид нар юм аяа. Тэрээс өөр Монгол орон дээр хүмүүнлэгийн бодлого бол бид нар хариуцсан. Өөрийнхөө тэр хариуцсан хэсгийг хийх мэргэжлийн сүлжээ нь байна бидэнд бэлтгэгдсэн болсон хүчин дүн байна. Мэргэжлийн улаан загалмайч нь байна. Төрөний хэлдгээр одоо сайн дурынхан нь байна. 7000 сайн дурынхан бэлтгэгдсэн шүү дээ. Одоо гамшиг болохоор яг очиод туслах мэргэжлийн хүмүүс байж байна. Гудамжинд одоо туславаар эрүүл мэндийн анхны тусламж үзүүлэхэд хүн байж л байна. Энэс гадна нийгэм өөрөө хүмүүнлэг болоод ирэх юм бол нийгэм одоо тэр үндсэн хуульд заасан тэр одоо заалтаа хэрэгжүүлээд ирэх юм бол бидний ажил маш тодорхой болж ингэж харагдах байна. Олон нийт бол харахтаа энэ ерөөсөө болохгүй одоо өвчтөй зовлонтой бүхэл болохгүй юм гэдэг улаан загалмай хариуцдаг юм шиг ийм ойлголт бол олон жил болсон. Одоо энийг зааглаж авахын тулд энэ хуулийг гаргах шаардлагатай болж байгаа. Зүгээр би нэг л ихний зорилгыг хэллээ. Энэ бол хэдэн том зорилго байгаа. Нөхцөл маань ярих учраас. Тэгэхээр улаан загалмай гэдэг бол өөрөө хүмүүнлэгийн байгууллага. Энэ анх үүсгэн байгуулагдсан цагаас эхлээл зовсон зүдэрсэн олон тусалдаг. Янз бүрийн гамшиг осол зүдгүүр амсж байгаа хүмүүс тусалдаг. Ийм л одоо зорилтоор байгуулагдсан. За манайд байгуулагдсан цагаас хойш бол олон одоо халах голын дайм байлдаанаас өсвөлээд одоо олон зөвлөл дээр бол одоо сорилтыг давсан одоо ийм байгууллагад сая та хэлж чинь Монголын ардтан бол бас сайхан сэтгэл бүх юмнаас хагасч байгаагүй юм байна гэж. Үнэхээр ард түмэн гэдэг бол тэр сайхан сэтгэл тэр бүх юмнууд чинь туслахыг дэмжиж гэж байгаа хүмүүнлэгийн сэтгэл гаргаж байгаа ард түмэн бол угаасаа л байж л байдаг асуудал. Энийг зохион байгуулах асуудал байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол Монголд бол олон төрлийн бас байгууллагууд үйл ажиллагаа явуулаад ингээд явж идэг. Олон төрлийн бас байгууллагууд өөрснөө зардал мөнгө босгоод ингээд үйл ажиллагаа явуулаад байж идэг. Яг тэрний нэг адил одоо байгууллага бол Монголын улаан загалмай нийгэмлэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бид энэ улаан загалмайн эрх зүйн байдлын тухай хуулийн шилжсэн хариулгын улсын хурлд өргөн барих ажлыг зохион байгуулад энэ хууль бичигдээд дуусж байна л дээ. Тэгэхээр хангайд чинь 2000 онд анхны одоо хууль батлагдсан тэр цагаас ч хойш нийгэм маань их өөрчлөгдсөн байна. Улс орн маань нэлээд өөрчлөгдсөн байна. Тэгэхээр бид тэр үеийн эдийн засаг бол өөр байсан. Одоо эдийн засаг бас их өөр болж хүмүүсийн сэтгэж байгаа, бодож байгаа бүх юм бол өөрчлөгдөж шээ. Тэгээ энэтэй уялдуулж бас энэ хуулиа өөрчлөх юм шаардлага байгаа. Зүгээр хуулинд орж байгаа олон одоо чиглэл үүрэг энэ нарийн юмнуудыг бол манай инкул дараа энэ манай хуульч маань одоо ярих үз. Зүгээр ер нь бол Монголын төр одоо энэ төрийн бус байгууллагуудаа боловсруулах нэг анхаарах цаг болсон. Монгол төрийн бодлогоор бол олон төрийн бус байгууллагуудыг бас төрийн тодорхой чиглэлүүдийг хүлээл шилжүүлэх тухайлбал одоо хуульчдын холбоогоод
хуульчдын одоо лиценз олгох, сонгуульд оруулалт хийх, эрх гэдэг олон юм амжилттай ажиллаж байна. Ер нь бол одоо Монголын махны холбоо гэдэг өнөөдөр байж байгаа. Махны холбоонд бол засгийн газрын одоо нэг яамны хуулиар сууж байгаа квотыг шилжүүлэх гэдэг асуудал өнөөдөр ярьж байгаа. Бизнес эрхлэгчид өнөөдөр улаан загалмай нийгэмлэгийг бол тодорхой хүмүүнлэгийн ажлуудын засгийн газрын зарим чиг үүргийг гүйцэтгүүлээд бас тодорхой хэмжээний дэмжлэг хүлээгээд төрийн өмнө хүлээх үүрэгтэй болгоод ингээд өөрчлөх шаардлага бол байгаа юм л та. Тэгэхээр энэ тал дээр бол энэ хууль бичигдсэн энэ чиглэл дээр бол бид бас нэлээд одоо олон хэлцүүлгүүдийг зохион байгуулж, олон уулзалтуудыг зохион байгуулж, олон лекц семинаруудыг зохион байгуулж, за гадны экспертүүд ирж одоо сургалт зохион байгуулж ингэж оролцсон. Тэгээд ер нь бол боломжийн одоо тийм одоо сайн хууль болж байгаа. Тэгээд энийг бол манай байнгын ороор хилцээд явна. Тэгэхээр хилцэх үед нь бол мэдээж гишүүдээс олон сайхан саналууд гарна. Энэ хэрээрээ бол энэ их чамбаа сайн хууль болж гарах байхаа л гэж бодож байна. Мэдээж хуульд өөрчлөх тодорхой томоохон зорилтууд байгаа. Та түрүүн хэллээ 2000 онд батлагдчихсан хуулиас өнөөдөр бол 15 жил өнгөрсөн байгаа учраас нийгмийн эдийн засаг, хүмүүсийн сэтгэл санаа гэдээ бид олон өөрчлөлтүүдийг бас энэ хуулийн төсөл тусгаж байгаа гэж томоохон зарчмын зөрүүтэй томоохон өөрчлөлтүүд бас юу яаж орж байгаа юм бэ? Монголын улаан загалмай нийгэмлэг бол өнөөдөр Монголд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд дотроос хамгийн одоо өргөн сүлжээтэй бүх газар гар хөлн өрдөг. За бид нар зүгээр одоо илүү гаргаж өөрснөгөө давруулж хэлж байгаа юм биш, хамгийн их бэлтгэгдсэн боловсон хүчинтэй. Сая манай одон чимээгүй дурдсан жишээ нь өнөөдөр яг улаан загалмай чиглэлээр бэлтгэгдсэн 7000 гаруй мэрэгсэн улаан загалмайч байна. Сайн дурынхан, дандаа сайн дурынхан цалин хөлс авахгүй ёстой л бусдын төлөө чадах юм хийгсэн зүтгэсэн юм хүмүүсийн нэгдэл байна. Энэ хүмүүс бол жишээ нь одоо ямар нэг юм боллоо гэх тийм ээ. Одоо гамшиг гинтийн осол боллоо гэхэд шууд гараал мэрэгжлийн байгууллагуудтай хамтраа тусалцаа үзүүлэх хэмжээнд бэлтгэгдсэн юм үсэж байгаа байхгүй. Зөвхөн одоо боловсон хүчин талаас нь хараад. Дээр нь бүтцийнхаа хувьд, зохион байгуулалтынхаа хувьд бол үнэхээр бусад төрийн бас байгууллагуудтай харьцахгүй хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг байгууллагад энэ байгууллагын статусыг тодорхойлж 2000 онд хууль гаргасан. Тэрнээс хойш 15 жил өнгөрчлөө, тийм ээ. Энэ 15 жилийн хугацаанд бол бас бидэнд өөрчлөгдсөн, шинжлэгдсэн боловсон буулгах шаардлагатай олон зүйл гарч байна. Хамгийн одоо гол зүйл нь бол уг нь бол 90-ад оноос өмнө улаан загалмайчин үндсэндээ одоо төрийн байгууллагуудын нэг хэсэг шахуу болж төрөөс маш тусцаа дэмжлэгтэйгээр хөрөнгө санхүүтэйгээр үйл ажиллагаатай явуулдаг байсан юм байгууллага. За 90-ад оноос хойш манай бүхэл зүйл одоо шинэ зарчим шилжсэн учраас сайн дурын үндсэн дээр бие даагаад үйл ажиллагаа явуулдаг ийм бүтэц болж өөрчлөгдсөн. Гэхдээ энэ улаан загалмай нийгэмлэгийг бас төрийн бус байгууллага гэж үзэхэд бас учир дутагдaltaй тал бий. Яг л онцлог үйл ажиллагаа явуулдаг бус төрийн бус байгууллагаас өөр. Тэгээ бидний энэ хуулиар гол одоо тавьж дэвшүүлж байгаа зорилгын нэг бол ерөөсөө улаан загалмай нийгэмлэг, улаан загалмай байгууллага гэж Монголд ямар байгууллага хэлээд байгаа юм бэ? Энэ статусыг өөрчилж өгч тодорхой болгож байгаа. Төрийн бус байгууллагатай адилхан байгаад ахаар төрийн бус байгууллага юм шиг болгоод. Гэтэл бидний хэмжээний үйлдэл үүсгэж байгаа байгууллага байхгүй. Хамгийн том зорилт бол энэ. За дээр нь хэдэн том шалтгаануудыг дуртахад бид нар саяхан болтлоо одоо 3-4 жилийн өмнө болтол манай улаан загалмай шугамар хийж байгаа бүх ажлын 70 орчим хувь дандаа олон улсын улаан загалмай хороо холбоо эсвэл хоёр талын шугамар үндсэн нийгэмлэгүүдтэй хамтарч хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн шугамар орж ирсэн мөнгөөр хийдэг зүйлүүд байсан. Тухайн үедээ тийм санхүүжилтэн. Тухайн үедээ бид нар Монголд зуудын гамшиг болоход дангаараа улаан загалмай зохион байгуулалгаа 4 тэрбум төгрөгийн мөнгөөр малчтад хүргэж чадчихсан юм боломжтой байгууллага байхгүй. Тэгэхээр энэ байдлаагаа бид нар бас харгалж үзээд сүүлийн үед ер нь үндсийн улаан загалмай хөдөлгөөн, үндсийн улаан загалмай нийгэмлэгээ дэмжих энэ хөдөлгөөнүүдийг өөрөөгөө санхүүжүүлэх чадварын талаар их ярьж ирж харамсалтай нь өнөөдрийн нийгмийн биднээс хүсэн хүлээж байгаа зүйлүүдийг хийх хэмжээний орлого мөнгө байхгүй байна. Тэгэхээр энэ дээр бид нар жишээ нь төр засгийн байгууллагууд энэ чинь за улаан загалмай бол онцгой статустай төрийн бус байгууллага юм аа. Тэгэхээр энэ дээр төрийн зарим чиг үүргүүдийг төрийн бус байгууллагуудаар хэрэгжүүлж байгаа бодлогынхаа хүрээнд
улаан загалмаад ийм статус олгоод тэгээ энэ үнийг төсвийн мөнгөөр, орон нутгийн мөнгөөр, хандивын мөнгөөр тодорхой хэмжээгээр санхүүжүүлэх ийм боломжийг энэ хуулиар гаргах нь зүйтэй гэж бодож байгаа. Маш олон оронд ийм хуультай, ийм үйл ажиллагаа явуулдаг улаан загалмаа байж. Тэгвэл улаан загалмаа энэ үнийг зүгээр мөнгөний аваад өснөгөө цалинжуулаад суулгах биш, гэрээ байгуулад тийм ээ. За та төрийн ийм ажлыг тухайлбал донорын ажлыг бүгдийг улаан загалмаа дангаараа хариуцаад, төрийн өмнө хариуцаад эндээ ийм зардал гаргаж тэрийг гэрээгээр байгуулад явдаг ч юм уу. Яг одоо зөвхөн бидний хамгийн мэдих одоо том улсууд гэхэд Америк, Солонгос хоёр ихэд үндсэндээ донорын үйл ажиллагаа бүхэлд нь улаан загалмаа хариуцсан явдаг. Ашигын төлөө бас биш байгуулга. Тэгээ тэр орж ирж байгаа мөнгө ханд бол зөвхөн эргээд хүмүүс төрөх тийм юм зарцуулдаг. Өөрснийхөө захиргааны бусад ор зургийн зардлаа бол бид нарт тэргүү даагаад явах юм боломжтой. Тэгээ ийм том зорилтуудын хүрээнд бид нэр нэрхцэн шинжилгээ хийж байгаа. Би зүгээр маш товчхон хэлэхэд статусын тодорхойлох хэрэгтэй байна. Төр энэ улаан загалмаа нийгэмлэг хоёрын хоорондын харилцааг их тодорхойлох хэрэгтэй байна. Дээр нь бидний зүгээс санал болгож байгаа зүйл юу гэвэл энэ том боломж байхад энийг төр зөв ашиглаач гэж. Хүч байна. 100-аад мянган гишүүн байна. Албан ёсны 110 мянган гишүүн. Энийн 50 гаруй мянган татвараа төлөөд явдаг гишүүд байна. 50 гаруй мянган дэмжигч гишүүд байна. За тийм дотор сая би хэлсэн бараг 7 мянга орчим бэлтгэгдсэн мэрэгсэн хүмүүс байхгүй. Дан сайн дурах. Маргааш нэг одоо гамшиг боллоо. Онц бодлын ерөнхий газрын гараад гарлахад манай улаан загалмаачид улаан загалмаатай хамтаа замсуулт тэд нартай очил туслаад ажиллахад бэлэн Сүүлийн улаан загалмаачид маань бүр тоон нэмэгдээ 60 мянга орчим. Хамгийн сүүлүүд бидний ерөөсөө гол анхаарал хандуулж байгаа зүйл бол залуучуудын улаан загалмаа хөдөлгөөн, өсвөрийн улаан загалмаачдын хөдөлгөөн. Хүүхдүүд хичнээн дуртай хөөрхөн ирж тэнд орно. Манай улаан загалмаа дээр байнга сургалт явуулж байгаа. Өөрснөө бүр 7 хоногт 1-2 удаа ирээд сургалтандаа хамрагдаад олон улсын семинар юмнуудад оролцоо. Сүүлд бид нар даашаа 2-3 удаа хүүхдүүдээ гадаад болж байгаа өсвөрийн улаан загалмаачдын сургалт, хурал зөвлөгөөнд орж байгаа. Энд бол бид их урамшиж байгаа. Яг гэвэл түрүүн биднээс энэ манай нийгэмд ч бас нэг туулж үзээгүй замаар явж байгаасаа болоод тэр юм уу эсвэл бид нар зөв миний хувийн бодлоор бол улс төрийн эдийн засгийн асуудалтай хэтэрхий их анхаарсаар хагаад хүнийхээ төлөө байдаг энэ ёс заншил уламжлаа тодорхой хэмжээгээр мартжээ, алгуулсан гэж хэлэхгүй л дээ. Тэгэхээр энүүнийг сэргээхт бол одоо гол манлайлагч туг нь болж явах байгууллага бид нар улаан загалмаа гэж байна. Тийм ч учраас тэр хүмүүнлэгийн талаарх үндэсний бодлоготой бай гэдэг энэ санаачлалыг гаргаад бид нар явж байна. Ерөнхийлөгч тодорхой хэмжээгээр дэмжиж байгаа бид нар баяртай байгаа. Тэгээд араас нь залгаад ялангуяа залуучууд хүүхдүүд ингэж идэвхтэй оролцож байгаад бол их хэрэгтэй. Ийм шаардлагуудын практик шаардлагууд нь энэ бусад зүйлүүд би ярианы явц төлөв юм ч учраас бид нар өнөөдөр энэ хуулиа шинжилгээ хийж ярьж байгаа. Тэгээ энэ дээр манай их хурл дотор бол бас одоо 10 хэдэн гишүүн энэ ажлыг дэмжиж улаан загалмаа нөхдийн бүлгэм гэж байгуулад явж байгаа их баяртай байгаа гишүүдээ ч гэсэн энэ ажил дээр оролцож байгааг талархаж байна. Баяр сайхан гишүүний тухайд бол улаан загалмаа нөхөр бүлэмгийн гишүүн юм байна. Тэгээд мэдээж залууны хувьд та дээрэс нь та бол байгаль орчин эко технологи гэдэг юм уу, эко гэдэг энэ зүйлийг бол анх удаа улсын хурлд орж ирэхдээ бол ярьж исэн. За дээрэс нь хүмүүнлэг бах гэдэг энэ одоо манай үндсэн хуульд тулгуурсан, тунхаг болгосон байгаа энэ зүйлийг үнэхээр бодит амьдралд одоо үнэхээр хүмүүнлэг хөнгөө бие биендээ хүмүүнлэг хандах энэ үлийг илүү сайн цаашаа дэлгэрүүлэхийн тулд ялцчгүй эрх зүйн орчны тухайд бид тодорхой олох зүйл байна л да. Манай улсын тухайд эрх зүйн орчин хангалттай байдаг мөртлөө дийлэнхтэй эрх зүйн орчин нь тунхагийн шин чанартай, ойлгомжгүй, яг тодорхой зүйл зааж өгөөгүй. Тэгээд хууль тогтоогчид нь заримдаа нэг бүрчлэн журам шиг хууль гарна гэж юу ах вэ гэдэг ийм зүйлээр тодорхойлоод одоо займчуулаад өнгөрдөг тохиолдол биш үү. Тэгэхээр ер нь яг энэ хуулийн төсөл дээр ямар бодиттой өөрчлөлтүүд ороод за түрүүн бас энэ хоол дараах хэллээ. Гүйцэтгэл одоо ямар нэгэн байдлаар төр энд одоо итгэлээ өгөөд ажилуулах хэрэгтэй байна гэж. Гэхдээ төр бүх зүйлийг төрийн бас байгууллага шилжүүлэх юм бол цаана эргээд хяналт гүйцэтгэлийг нь бас яаж хянах вэ гэдэг юм аач гэсэндээ төр олж харсан байх хэрэгтэй хаа гэж бодож байна. За баярлалаа. Өнөөдөр бидний монголчууд бидний бас бүгдээрээ энэ өдрийг дэмжиж ажиллах ёстой ийм өдөр л дээ. Тэгээд би бас жоохон орчлол хэлчихье гэж бодож байна. 150 гаруй жилийн тэртээ Анри Жунан гэдэг Швейцар улсын иргэн
1859 онд Франц, Австрийн хоорондоо дайн болж явахад бас яг тухайн тэр дайны талбар нутгаар явсан байгаа. За тэгэхэд бол үнэхээр одоо энэ дайн ямар их одоо зовлон гамшиг авчирдаг юм бэ гэж одоо дотроо их шаналж зовсон байгаа. За тэгээд Солсбери дэх тулаан гэж одоо ном бичсэн байгаа. За энэ ном нь бол явсаар байгаад 1864 онд Женев хотноо одоо энэ улаан загалмай дэлхийн улаан загалмай нийгэмлэгийн анхны их суурийг тавих одоо ийм уулзалтыг бий болгосон байгаа юм л да. Тэгэхээр өнөөдөр олон улсын улаан загалмай байгууллага гэж одоо ямар байгууллага юм бэ гэхээр өнөөдрийн байдлаар 189 улс гүрнүүд энийг бүгдээр хүлээн зөвшөөрсөн. Нэгдсэн үндэсний байгууллагын дараа орох одоо энэ дэлхийн хэмжээний ийм байгууллага. Тэгээд Женевийн конвенц гэж байна. Нэмэлт одоо конвенцууд, протоколууд гэж байгаа. Тэгэхээр Монгол улс 1949 онд Женевийн конвенцийг хүлээн зөвшөөрсөн байдаг. 1977 онд одоо бусад протоколуудыг хүлээн зөвшөөрсөн байдаг. Тэгэхээр Монгол улсын засгийн газар энэ Женевийн конвенц нэмэлт протоколуудыг хүлээн зөвшөөрсөн байна. Тэгэхээр энийг олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээ бид зайлшгүй нэг аргаар биелүүлэх ёстой болж байгаа. Тэр одоо өнөөдөр зөвхөн хуучин социализм үед яаж ирсэн бэ гэвэл шууд Монголын улаан загалмай нийгэмлэгийг төрөөс дэмжиж явж ирсэн. 1990 оноос хойш энэ дэмжлэг зүгээр байхгүй болсон. Гэтэл бид дэлхийн хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүрэг байгаад байдаг. Тэгэхээр энэ хууль одоо хамгийн ач холбогдол нь юу юм бэ гэвэл ерөөсөө төрийн өмнөөс одоо зарим үйлчилгээг Монголын улаан загалмай нийгэмлэг одоо энэ байгууллага маань гүйцэтгэх ийм хууль эрх зүйн орчныг одоо бий болгож байгаа гэж би хувьдаа ойлгож байгаа тий. Тэгэхээр энэ одоо хамгийн чухал ач холбогдолтой юм байна. За тэгээд түрүү манай одон чимдгаа хэллээ. Энэ төрийн хүмүүнлэгийн бодлого гэж одоо яа харахгүй одоо бид хамгийн одоо чухал бодлогоо орхиод яваад байгаа юм да. Өнөөдөр уул уурхаан бодлого, төрийн батлан хамгаалах бодлого, усны бодлого, ойн бодлого гэдэг одоо маш их олон бодлого байдаг. Хүмүүнлэгийн бодлогоо бид орхиод яваад байгаа. За тэгээд өнөөдөр Монгол улсын одоо энэ олон намууд за Монгол улсын улс төрийн хурал одоо ганцхан зөвлөлийг л бид ярьдаг шүү дээ. Хүмүүнлэг арлсан нийгэм. Хүмүүнлэг арлсан нийгэм байгуулахын тулд энэ төрийн хүмүүнлэгийн бодлого одоо зайлшгүй дутагдж байгаа гэж би хувьдаа хэлмээр байгаамаа. За тэгээд мэдээж би бол одоо эмч хүн харж байгаа одоо ер нь бол одоо дэлхийн нийтээр за ялангуяа одоо Монгол улсад байгалийн гамшигын давтамж бол одоо асар их одоо өндөр болж байна, ойрхон болж байна, тэр хугацааны ойрхон болж байна. Тэгэхээр хүний амь нас гэдэг чинь одоо хамгийн чухал л да. Тэгээд хүний энэ хөдөө орнот болж байгаа энэ олон давтамжтай энэ байгалийн гамшигт хамгийн түрүүнд нэрвэгдэж байгаа нь бол Монгол хүн байгаа. Тэгэхээр бол Монголын улаан загалмай нийгэмлэг энэ байгууллага маань маш их одоо олон идэвхтэн дэмжигчтэй одоо бэлтгэгдсэн одоо боловсон хүчинтэй гэж хэлж болно те. Наазах нь хүнд одоо анхан шатны эмнэлгийн тусламж үзүүлэх ийм одоо болцоо боломж нь болоод байгаа. Тэгэхээр одоо төрөөс тодорхой хэмжээний одоо санхүүжилтийг аваад явах зайлшгүй шаардлага байгаа. Жишээлбэл 2000 оны үед та бид бол бүгдээрээ мэдж байгаа маш их одоо сөрөг үр дагавар дагуулсан зууд болсон байгаа шүү дээ. Тэгэхэд бол Монголын улаан загалмай нийгэмлэг бас төрийн өмнөөс бас маш их том хүнд ачааг нь үүрж гарсан. Одоо бид бүгдээрээ санаж байхад ерөөсөө л өдрөөс алгасахгүй хөдөөрөө одоо өвс гурил будаа атсан олон цовоо машин гарч байсан. Энийг бол Монголын улаан загалмай нийгэмлэг нь гадны бөгөөд дотны тусламжаар одоо үнэхээр одоо өөрсдийнхөө болцоо боломжоор хийж ирсэн юм аа. Цаашид бол одоо бас үнэхээр төрийн оролцоо зайлшгүй шаардлагатай болж байгаа. Яагаад гэвэл одоо өнөөдөр Монгол улсын эдийн засгийн хөгжил бол бид бол одоо бас 90-ад оны их үеийн шиг байхаа болсон. Саяхан одоо дэлхийн хамгийн өндөр өсөлттэй эдийн засаг гэж одоо ярьж байсан 17%. Гэтэл одоо өнөөдөр 12 6 7 гэж бууж байна л да. Гэхдээ энэ бол одоо өндөр өсөлттэй. Биднийг ядуу улс гаднаас тусламж хараад авах улс гэж бас харахаа байсан. Тэгэхээр танах одоо өөрсдөө дотоодын зохион байгуулалтноор гэдэг ийм одоо зүйл мэдээж гадаад ертөнцөөс одоо бидэнд бол одоо бас ирдэг тий. Тэгэхээр бол яа харахгүй Монголын төр олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээ бөгөөд үндэсний байгууллага буюу Монголын улаан загалмай нийгэмлэгч бол Монголын үндэсний байгууллага. Тэгэхээр бид одоо түрүү манай энх бол дарга түрүү хэллээ. Зүгээр бас нэг төрийн бас байгууллага биш. Бид бол одоо нэгдсэн үндэсний байгууллагаас мандат авсан ийм байгууллага. Тэгэхээр одоо улаан загалмай нийгэмлэг гэдэг чинь ерөөсөө
нүүбэс одоо мандат авсан зөөхөн хэдэн байгууллагын нэг байдаг. Тэр мандатны үг бол дэлхийн аль ч өнцөг болон бүрд одоо тэр ямар шашин шүтлэг ямар одоо дайн дажин болж байсан хамаагүй юунаас ч үл хамааран нейтральны байр суурьтай ямар ч одоо дэмжлэг тусалцаа үзүүлэхэд одоо үзүүлдэг ийм байгууллага л да. Тэгэхээр бол бид бол Монголын улаан загалмай нийгэмлэг бол олон жилийн хугацаанд Монголын ард түмний энэ сайхан сэтгэлдээр тогтож төрийн дэмжлэгээр явж ирсэн. Сая сүүлийн 90 оноос хойш бас ингэж явж ирлээ шүү дээ. Тэгэхээр одоо бол энэ хуулиндаа төрийн хувийн хариуцлага хүлээе. Төр нь Монголын улаан загалмай нийгэмлэгтэйгээ нийлж олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээс үүргээд биелүүлэх гэсэн ийм гол хуулийн үзэл баримталтай ийм зүйл байгаамаа. Тодорхой яг өөрчлөлтийг хуульч илүү сайн тодорхой тайлбарлаж хэлэх байх. Яг ямар өөрчлөлтүүд ер нь бүхлээр нь харуул одоогийн байгаа хууль маань яг өөрчлөгдөд хэрвээ та бүхний боловсруулсан байгаа бичсэн байгаа хуулийн төслөөр батлагдаа гэхэд яг ямар өөрчлөлтүүд хамгийн ихэнд одоо олон нийтэд мэдэгдэж хүртэж эхлэх вэ гэдгийг хэлвэл. Хоолонд нэг юм дээр. За энэ хуулийг хийхэд бол нэг 5 6 зүйл дээр нэлээд анхаарч ажиллаа. Тэгээд ер нь улаан загалмай нийгэмлэг бол хүлээн зөвшөөрөгдөх байдлаараа ямар байх хэвтэй юм бэ? Одоо бид нэр чинь улаан загалмай нийгэмлэгийн эрх зүйн байдлын тухай гэсэн эргээ гарч тавьчихад байгаа шүү дээ. Тэгэхээр хүлээн зөвшөөрөх байдал гэдэг маань юун дээр ямар төвшөнд авч үзэх гэхээр орон нутгийн төвшөнд, за нутгийн удирдлагын төвшөнд, за төрийн байгууллага, за одоо Монгол улсын засгийн газар улсын хурлын төвшөнд, за дээрээс нь олон улсын төвшөнд яаж энэ Монголын улаан загалмай нийгэмлэг яаж хүлээн зөвшөөрөгдөх вэ гэдэг. Тэрэн дээр анхаарч. Тэгэхээр орон нутгийн удирдлагын төвшөнд ямар одоо хууль одоо эрх зүйн харилцааг шийдэж зохицуултыг хийх ёстой гэхлээр ерөнхийдөө одоо үйлчилж байгаа хуулийн хүрээнд бол яг тодорхойлон заагаагүй учраас орон нутагт бол улаан загалмайн салбар байгууллага хүлээн зөвшөөрөх. Хүлээж авч элдэнэ тогтмол уулзаад юм уу тийм ээ. Одоо ямар асуудлыг хэлцэх яах вэ гэсэн үүрэгчсэн хэмжээ байхгүй учраас ерөнхийдөө энэ бол одоо гамшиг юм уу зовлон тохиолдохоор тосолдог. Тэгэхээр урьдчилан сэргийлэх юм уу эсвэл бусад юун дээр одоо ажиллах ёстой юу гэдэг статус нь тодорхой байсан. Тэгэхээр одоо бид яаж хийж яах вэ гэхээр орон нутгийн байгууллага, нутгийн удирдлагын байгууллага ямар ч байсан жилд нэгээс доошгүй удаа улаан загалмай нийгэмлэгийн ажилтнуудыг сайн дурахныг хүлээж аваад ямар асуудал байж болох, манай орон нутагт юу яаж шийдэж болох вэ гэдгийг бол тодорхой тийм ээ. Уулзалтаар зохион байгуул тэнцэнээс ямар нэгэн бичиг баримт гаргадаг юм уу, протокол үлддэг юм уу тийм ээ. Ийм байдлаар бол хийж өгье гэж үүргэжүүлж өгье гэж. За олон улсын төвшөнд бас бид нар өөрсдөө хүлээн зөвшөөрөх байдлын тухайд гэвэл улаан загалмай бол төрийн бус байгууллага биш юм аа гэдгийг түрүүнд тодорхой хэллээ. Тэгэхээр төрийн бус байгууллага юм аа гэдээ одоогийн үйлчилж байгаа хуулинд байгаа. Тэгэхээр олон улсын зүгээс бол тодорхой хэмжээгээр тусламж зэмлэг үзүүлээд явъя гэхэд бол энэ танаа статус тодорхой хэрэгтэй байна. Ер нь бол одоо дэлхийн олон улсын улаан загалмайн төвшөнд бол улаан загалмайн салбар нийгэмлэгүүд үндэсний нийгэмлэгүүд бол төрийн бус байгууллага байдгүй. Тийм учраас энэ статусаа өөрчлөөд энийг тодорхой болгоод зүгээр нэг төрийн бус байгууллага биш бие даасан ач холбогдол өгсөн тийм одоо тодорхой эрх бүхий тийм ээ. Тэр эрх бүхий гэдэг маань юунд дээр вэ гэхээр төрийн чиг үүрэгт туслах зорилготой гэдэг бүр ингээд тодорхой заасан байгаа шүү дээ. Төрийн чиг үүрэгт туслах зорилготой. Тэр өөрөөр хэлбэл төрийн гар хүрэхгүй байгаа газар тэнд яах нь улаан загалмай нийгэмлэг хүмүүлгийн үйл ажиллагааг явуулах туслах үүрэгтэй. Тэгэхээр энэ зүйлийг бол тодорхойлох хэрэгтэй юм байна. Ингээд ийм зорилгоор одоо бишлээ. За мөн одоо иргэдэд яаж мэдрэгдэх вэ гэсэн асуулт тийм. Тэгэхээр ер нь иргэд хизээ энэ байгууллагыг сандаг вэ гэдэг асуудал ирсэн. Тэгэхээр ерөөсөн зовлон боллоо, гамшиг боллоо, хүй хаа тэнчэнээс салхирлээ гал ирлээ байшинг боллоо, гэрэг боллоо улаан загалмай хаавна. Тэгэхээр улаан загалмай бол ерөнхийдөө зөвхөн тэр гамшиг зовлонгийн үед сандаг байгууллага биш. Энэ бол урьдчилан сэргийлэх үүрэгтэй. Тэрнээс яаж одоо юу гэдэг юм өөрийгөө хамгаалах вэ тийм үү? Өөрөөр хэлбэл гамшигаас хамгаалах менежментэд оролцдог. За зөвхөн гамшиг гэхгүйгээр ер нь гэр бүлийн нийгмийн сэтгэл зүйн ер нь иргэдийн ерөнхий эрх зүйн ухамсартай хүмүүнлэг тэр нөгөө хүмүүнлэг иргэний ардчилсныг зохицуулан хөгжүүлнэ гэдэг байгаа гол зорилго тийм ээ. Тэгэхээр энд бол их нэлээд үүрэгтэй оролцдог. За ер нь бол энэ бас нэг ийм
өөр орнуудын жишээг харахаар болохоор улаан загалмаа, улаан хавирган сар нийгэмлэг гэсэн ийм одоо ерөнхийдөө олон улсын төвшөнд бол ингээ нэг нэртэй явдаг. Монгол улсд бол улаан загалмаа нийгэмлэг гэж явж байгаа. За лалын шашинтай мусульманын орнууд бол улаан хавирган сар гэх илүү хэрэглэх боломжтой. Тэгэхээр цаашдаа бол бид нар дээр янз бүрийн байдлаар давхардсан ийм байгууллагууд гарч ирээ төрийн чиг үүрэг дээр тодорхойгүй статусыг эргэцэн байдлыг бий болох магадгүй гэсэн ийм саналууд ирсэн учраас тухайлбал зарим оронд бол хоёр байгууллага, нэг улаан загалмаа, нэг улаан хавирган сар гэх байгууллага байгуулагдчихад хоорондоо өрсөлдөд бие бинийгээ өгөөсгөх гэдэг юм байна л. Тэгэхээр хүмүүнлэгийн үйл ажиллагаа бол тодорхой тогтмол явахад одоо саад болдог учраас ерөөсөө танах улаан загалмаа гэсэн ганцхан нийгэмлэгтэй. Улаан хавирган сар нийгэмлэг танаад ажиллахгүй Монгол улсын нутаг дэвсгэр дээр улаан загалмаа нийгэмлэг гэсэн ганцхан одоо нийгэмлэг байна шүү гэдэг. Бүр илүү тодорхой. Хуучин хуулинд бол байсан. Гэхдээ бид энийг илүү их тодорхой болгох шаардлагатай гэж үзэж байна. За дараагийн нэг асуудал бол одоо улаан загалмаа нийгэмлэгийн өөрөө бэлэг тэмдэгтэй. Монгол улаан загалмаа нийгэмлэг. Тэгэхээр хүмүүс иргэд өөрсдөө хүн буйны одоо ажилд оролцоод буян үйлдмээр санагдаад хандив өгмөр санагддаг тийм үү. Тэгэхээр тэгж хандив өгөөд яхахлаар одоо фэйсбүүкээр ч юм уу Twitter, телевизээр янз бүрийн юм яваад үн ч юм уу худлаа ч юм уу нэг дансанд өгчлөө дараа нь ингээ холих байжээч гэдэг юм дараа нь сэтгэл зүйн хувьд нэг юм гараад байна шүү дээ. Зарим нь гейм тэргийн төвшөндөө залилангийн гейм тэргийн төвшөнд явж байна. Тэгэхээр энд бол улаан загалмаа нийгэмлэгийн тодорхой одоо эрх бүхий байгууллагаас за би 13-ийн 3-ыг хэлээд байна. Монголын улаан загалмаа нийгэмлэгийн хүмүүнлэгийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор хандив цуглуулах үйл ажиллагаанд байгууллага аж ахуйн нэгж Монголын улаан загалмаа нийгмийн удирдах байгууллагаас олгосон зөвшөөрлийн дагуу Монголын улаан загалмаа нийгэмлэгийн бэлэг тэмдэг улаан загалмаа таних тэмдгийг хэрэглэж болно гэж байна. Тэгэхээр энэ зохицуултын маань гол үндсэн санаа бол тухайн тодорхой нэг бараа байлаа гэж бодъё тийм ээ. Тэр барааны нэг буланд нь хэрвээ улаан загалмаа нийгэмлэгийн эрх бүхий байгууллага зөвшөөрлөг бол улаан загалмаа тэмдгийг тавиад за энэ бараа зарсан энэ үйлчилгээ авсныг таны тэд тодорхой хувийн энэ хандивын үйл ажиллагаа, хүмүүнлэгийн үйл ажиллагаанд явж байгаа шүү гэдэг нь тодорхой болсон тийм. Тэгэхээр энэ мэтчлэн одоо менежментлийг тодорхой болгох гэсэн ийм чиглэлүүдээр ажиллаж байгаа маа. За бас нэг асуудал бол улаан загалмаа хуулийг хийгээд явж байхад бол иргэдийн сэтгэл зүйд нэг хамгийн их нөлөөлсөн юм бол нөгөө 7 дугаар сарын 1-ний үйл явдал гэсэн нэг ийм одоо улсад болсон. Тэгэхээр энэ онцлогийг харгалзаач яагаад энэ одоо ийм асуудал болж байхад танаа улаан загалмаа орж ирээгүй юм бэ гэсэн ийм асуултууд их тавьж байгаа. Бүр хүчний байгууллагын хууль сахиулах байгууллагын хүртэл ингэж асууж байгаа. Тэгэхээр энэ байгууллагад оролцох уугүй юу гэдэг энэ ч бас нэг асуудал явна шүү дээ. Тэгэхээр улаан загалмаа нийгмийн статус нь юу байх хэвээр. Женевийн конвенцээр хүлээсэн үүрэг нь юу байх хэвээр гэдэг. За энэ зөвхөн Монгол тохиолдод байгаа үйл явдал юм уу эсвэл дэлхийд болоод байгаа юм уу бусад орнуудаас судалж үзэж таарна. Тэгээд судалж үзээд бусад одоо мэрэгжилтний хуулийн мэрэгчлүүдээс аваад үзэхээр ерөнхийдөө нийтэд учирсан гамшигт байдал гэдэг нэг юм байдаг юм байна. Нийтэд учирсан гамшигт байдал хэдийгээр Женевийн конвенц тусгаагүй ч гэсэндээ шинээр ийм зохицуулалт гарч ирээд улаан загалмаа нийгэмлэг бас оролцох хэрэгтэй юм байна. Нийтэд учирсан гамшигт байдал. Тэр дотор нь нийтийг хамарсан ямар зовлон инх замбраагүй байдал ч юм ийм байхад бол орох боломжтой юм гэсэн үгнээс нийтэд учирсан гамшигт байдал гэдэг үгийг бол энэ хуулинд бас тусгагдвал цаашдаа бас энэ асуудлаар ч гэсэн улаан загалмаа нийгэмлэг зохицуулах гэж орох боломжтой болох нэ гэж харж байна. Хэсэг хором сурталчилгаа үзээд эргээд студид хилцүүлэг үргэлжлэх болно.